бит хоёрын гоо сайхныг өнлөх хүн дүмж маань ойрлцоо байх нь эсвэл шал өөр байх нь бас дээрэс нь эрттэй үний ертөнд яг ямар хүмүүсийг гоё сайхан гэж хардыг а эмхтэй үний нүдээр ямар хүний гоё сайхан гэж хардыг гэдгийг бас мэдхийг хүссэн. А хоёр дахьт би энэгээр талимд болоод ягаад энэ эрттэй хамгийн сайхан залуугаар миний хувьд тодорсон юм бэ гэдгийг би тайлбарлах та. Содон үг хэллэгэр ч юм уу эсвэл ингээл амар тэр хүнийг магтаж одоо ингээл биширдгээр ч юм уу ингээл яарч үзье. Тэгэхээр төвшө яаж хүлээж авах нь гэдгийг харахыг хүссэн. Дагныг унтуулчаад битээр нэг сони юм хийхээр шийдээ тээ. Тий. Монголын саяхан маа Монгол нөгөө ирчүүчэн 4-р байранд орсон шүү дээ бид. Бид 4-р байранд орсон шүү дээ. Та нар ч нэг 80 хэдэд орсон баха. Тийм үү? Тий шүү дээ. А эмгтээчүүд нэг 80 хэдтэй л тоо харагдаад хэсэн да. Гэхдээ бид тэрийг чи тийм байсны ч мэдээч. Тэгээд тэгээд дэлхийд бол ингэж ордог юм байна. А тэгвэл төгшөө дэлгөө хоёрын хувьд одоо яг өөрсдийнхөө топ гэсэн хүмүүсийг шалгаруулсан байгаа. За тэгээд дөлгөөнөө минь болохоор одоо хамгийн одоо өөртөө л хамгийн их таалагддаг 10 эрэгтэйгээ сонгож авсан байгаа. За тэрийг нь харъя. Яна 13 байна. За окей 13. Тэрэл хэрнэ шүү дээ. Тэрнээс л тэр хүний мэрэгжил, ямар ажил хийдэг вэ, хувь хүний характер өндөө угаас мэдхгүй. Ямар аашаар. За ерөнхийдөө бол зурагнаас нараад ботоод төрөх хамгийн сайтай. Миний л хувьд тэрэлэг гэж бодож байгаа тийм юмсээ сонгосон. Тэрэлэг. А түүнээс бол яг нөгөө нэг нүхэлт нь тий одоо ингээл би юм ий дангааш баштай ингээл тэрний нь мэддэггүй. Гүр сакмаг байдлыг бол мэдхгүй шүү дээ. Одоо ингээл ааш нь ч ингээд хувь хүний ч бол ааш нь амар хүнийг тодорхойлдог шүү дээ. Яа аашаараа хүмүүсийг татдаг гэсэн хүмүүс идэв шүү дээ. Тэр мэрийг нь мэдхгүй учраас би зөвхөн тэр царай харсан. Би ч бас. Тэгээд тэр царайны цаг юу вэ? Би таашгүй. 13 дахь нь хий. 13 дахь нь. Одоо надаас эхлэх юм уу? Тэгээд би энэ 13-аас 3-ыг хасаадах. 3-ыг янаадах. Энсэн хин хин болтаа хөөх. Уушлаарай. Тэгээд жоо найшаасаа. Яа чаашаа цогтаа. Би ч юм харуулгүй гэж гин харуулчихсан юу? Шокруулах гэдэг шүү дээ. Аа шокруулах гэж. За тийм ээ тийм. Би бол яа харахгүй яг 10 дотор байгаа аха гэж бодож ирсэн тий. За тийм ээ тийм бол дахвал байгаа байна. Миний хэвтгээд одоо ингээд краш бол юу гэсэн буухгүй маа тий. Болт бол ритм минь унахгүй нэ гэж юу? Тий. Унахгүй шүү дээ. Аа за. Зүгээр яг тэр үнийн багасаа дуугийн сонсоод нэг маш их хайр сэтгэл юм уу? Хайрын тухай дооноо сонссон. Тэгээд та цаа нэг юм уу? Яа би юу гэж бодож байна? Брэнд гэж өөрөө өөрсдөө үүсгэсэн юм уу? Үнэн ч юм чинь яаж юм хүнээ аюу тийм үнэн чинь юм өөрөө үүсгэсэн гэхтээ. За тайлбар ихтэй тий. За. Аа за. Аа заар. Окей. За юус. Тэ чиний аргаа нь юу вэ та? Гүйгүй эхлээ чинийх та танилцчихад минийх рүү орсон дээ шүү. Хээлтэй юм шүү дээ арай. Хаяр тэгэхэр ч утахгүй шүү дээ. Нэг нэгээрээ л үзчихэ. Арай. Ээлжлээ тэпэлгүй. За хуруудаа яг альнийхэн шийдснээр бол дээлсгэ. Гүйтс ингээд хараа ингээд эхлээл зөөлөн эхлээл сүүл рүү өрсөлдөнгөө айн хүчтэй юм байна. Чи дээ эмхтэй эргэжтэй өрсөлдөнгөө би эмхтэй. Сүүлийн 1-р номерыг шалгаж байгаа. Ирчүүд нь ирчүүдтэйгээ эмхтэй чиг эмхтэй чиг. За хуруудаа дээлснээр шийдье. За яг үнэн хэлэхэд би 10 биш 5-ыг л бас. Оо тийм үү? Тийм. Надад яг тал. За би тэгвэл 5 өртний явчих юм уу? Тий. За 5-аас эхлээд. Тий, 5-аас эхлээд тийм. За тэгээд. Яг тэгэхээр би зөндөө ингээ харсан. Тэгээд яг ингээд оо энэ дажгүй зураг юм байна гэж орхоор Instagram-ийн бусад зургуудыг нэхэхээр нэг тийм онцтой биш. Тэгээд дээрэс нь би чинь нөгөө нүрээ амар буддаг эмэгтэй хүн их туртай биш гэж байна. Ихэнх нь буддсан байх ёо. Түлхүү дандаа пудр кремүүд л байгаа гэсэн. Аа. Миний хатгад аваа дутуу үтсэн хаа төшөө Instagram-ийн тэр миний бодлоор бараг Instagram-ийн охтууд нь идэлвэх. Би бол Instagram-с 10 биш бол 50 эмэгтэй гаргаад өө нэгтгэв. За. За юст. Яна сүүл го шир үзэлтэй болох нэ. Аа. За. Зэрэм. Вандай богийн эбон таалагддаг. Эбон царайлаг. Тэгээд нөгөө дууны хоолойны өнгөнөөс амар гоё. Тэгээ нөгөө нэг яг дууга ярьж байгаа нүгэ хэлж байгаа амар гоё тэрхэн сонсогддог. Тэгээ дуугийн цанцлаа нөгөө хоолон гоё учраас. За, юст. Эбон орсон. За. Энэ дуучид юу нэр орж ирж штэ, тэ?
Яг аа хоёр дуучин тэгээ цаашаа өсөлтөө хэрүү яваа. Аа. Тэг юм юу юм бэлээ. Цаашаа юу болохыг хинч таашгүй. Энд яг нөө миний л нүдээр харсан шүү дээ. 8. Номер 8. Номер 8. Аа. Аа байхгүй наа. Тэрхүү зүйл энэ миний мага байгаа гэж бодчихсон юм шүү. Гү гү гү. Нэг шокрохгүй шүү. Энэ хиний жүжигчин баярын болохоор надад таалагдж байгаа зүйл нь болохоор бүр амар бол царил биш тарэм. Гэтэ нэг тийм нөгөө нэг байга байдал нэг тийм эршүүд төрх энэ төр нь ягаад чи түүнийг царил харагдуулж байгаа 8 дөрвөллаа. Уучлаарай болдоохоо таны урд орчлоо. За ийм. За. За 7. 7 нь юу яаж бүгдөө царил юм аа. За за. Уучлаарай. За. За. Чидэрээ савах юм аа. Наач савах. Наач мөр долоод гэж юу? Тийш үү? Нөгөө хэдээс өршө орчих жоохгүй юу? Йоо, чи юм яг ан дээр нь яг уулзаж үзсэн үү? Харж үзсэн үү? Хаачгүй. Тийм үү? Эхний чараагүй гэдэг шиг. Гэтэ нөгөө сошиал хийх зургууд таасан шүү дээ. Зургууд таасан ахгүй. Тэгээд надад яг чи манай ерөнхийлөгч аягүй царайлагснагддаг. Бас бие машгүй явж явдаг. Тэгээд ямар сайн би энэ хүн орно гэж өстой бодог. Тийм үү. Би ингээд Instagram-аас зөндөө зургийг Facebook-аас зөндөө зураг бүлгсэн. Яа чи нөгөө нэг тийм тэгэл нэрэ 50-тай гэхэд бол гоё бийтэй нэрэ. Над нэг тийм хөмсг нүдлэг одоо тийм нэг төвшөөрөх үү. Нэг тийм хөмсг нүдлэг хүмүүс аягүй царайлагсан. Хөмсг нүдлэг. Ямар сайн. За дараагийнх нь. А та 6 таны мэдээ. Тэгээ 6. Дээшээг бүр хэрүүл болох үү те. Йоо. Йоо. За. За уучлаарай. Өтийм үү? Оо зэрэг шахмат би. Тэсээ тэр та тоорндоо. Тийм бэ. Ямар сони миний өстө огт чамаг би аруулах тооцоолоогүй хоёр хүн лав юм гарч ирж. Тийм үү? Харцсан хөмсгөн нэг тийм ингээ байгаа байдал даруухан тэр байгаа байдал энэ төр нь айгүй гүн харагдуулдаг учраас надад царайлагч мэгддэг тийм байж тийм бай. Тийм. Тэгээ төвшөгийн дуу муу ширүүлээд хэрэгч. Дуу чам гараад байгаа гэж. Аа гэл. Би гэхдээ яг сүүлийн хоёр бол над би ёстой бодож байгаа юм бэ тий. Аа. Таруустай амар орж ирж байна. Амар орж ирэх яах юм. Энэ тав бол зүгээр алдчих тав байх. Миний хувьд тэ. За. Заарай. Энэ бол тав дахь ананд. Анандын царай нэг тийм зөөлөн тийм царайлагс нэгддэг. Тэгэд анандыг би тавд оруулалаа. Аа. Кул. Анан дээр бол бид өндөр юм шиг л шүү дээ. Би анан дээр бол санал нэгдэж байна. Аа. Тэгэд ананд одоо юм байгаа учраас миний бодлоор анан яг одоо нэг залуухан байгаа учраас. Тий. Өшөө одоо ингээд нэг 30 гараад 30 мууч гараад ирэв. Бүр кул болно. Дад чиний та. Оо миний хөл. За. За би эмгтээчүүдийг сонгох гэсэн маш хэцүү байсан. Тэгээ. За миний тав болвол цэн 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 цэн. Аа, миний сонгочихсон юм биш үү? Сонголт биш, санал болгосон юм шүү. Тэгээ би чиний санал болгосон утсаас чи харж байгаа. Одоо хамгийн над. Гэтэ би уулзаж үзээгүй. Instagram-ыг ингээ гүйлгэсэн чинь. Би санал болгосон. Төвшөө бүрхэн алдахгүй нэг дэрэг л хам би хүүе Instagram-ийм их хүмүүс гэж ингээ үзэл байх. Тий, сод гэрэл гэдэг энэ юм хэрэгтэй. Тий. Аймгаа юм хэрэгтэй тий. Тийм бай. За зурган дээр бол аюу байтай гэдэг юм байна. Тэгээ маш гоё хүнсдэг характертай байлаа. Тэгээд энэ юмхтэй бол одоо ёстой яг нөгөө боловсрч гүйтсэн гэдэг шиг тий. Яг ингээд бүх юм нь ингээд хамгийн бест дээр байгаа хаа нас нас тий. За дөрөв. За дөрөв. Тэгээд миний хөдөлгөөр яах вэ? Надад бол төшөгийн сонголт яг сонд биш байгаа шин. Аа за юм уу баа мөн гэж бодоод байгаа. Яг энэ контентын гол бичиж байгаа миний ихнийг сонгох байх гэж хэлсэн юм шүү дээ. Тий. За дөрөв. За дөрөв. Хоёр хүн баа. За. Нэг нь энэ. Энэ нэг зарим сарнагийн нөхөр. Оо тий штэ. Тий штэ. Өнгий тий. Оо яа хараг горох. Ер нь аль төрхөн айгүй зүг төрхтэй. Зүг төрхтэй. Гэхдээ жинхэнэ би яа зүг гэдгийг юугээр хэлж ийнэ нөхөр нэг загвар өмсөгч эрэгтэй хүн нэг имэл байх. Модель хүн бол нэг имэл байх хэрэгтэй байх гэсэн. Тэр одоо ойлголтыг бол өгч чадахгүй ч зүг төрх. Яг ижилхэн дөрв дээр байгаа нэ. Аа. Бэлэх сайхан. Бэлэх сайхан. Бэлэх сайхны төрхнөөс нэг тийм юм. Тийм юмч мэрэгчлээ юм лээ. Тэгээд
зөв. За юм. За чиний дөрөв. Миний дөрөв. Дөрөв төр чи бүр 2-2 го юм уу тий? Би нэг нь сайн 13 хүн гээд ялжсэн шүү дээ хасчих та дутаа хасчих. Тэгээ сайн. Тэгэхээр ч одоо хамгийн ахлын болд хасах гэж л тий. За дөрөв дээр болохоо энэ хүн байна. За энэ хүн болохоор надад аа санжирмаа. Нөгөө инстаграма хөтлж байгаа байдал нь тэгээ зураг ахуулж байгаа байдал нь тэгээ яг би өөрөө бас нэг тийм минимал ийм юм амар дуртай учраас энэ надад амар таалагдсан. Хараа л гараа биш юм арай. Инстаграм хөтлөлтийн хараад байгаа юм уу? Үгүй яа харахгүй нүдэн тусаад байгаа юм чи. Тэгээд надад бие авч байгаа байдал тэр хувцлалт эдгээр нэг тийм элегант эмхтэй шиг санагдсан. Маш гоё цэвэрхэн. Тийм. Би бас боцсон над жир нэг тийм элегант эмхтэй таалагдгийм байх. Би бодохдоо нөгөө чамайг царайгаар нь сонгоно гэж бодоод дандаа царайлаг өгчтүүдийг харуулсан байхгүй гэсэн чинь төшөө яа жишээлж үжиг юм шиг юм дөө охин мохно айн хөөрсөн санагддаг. Тэгтэл над тийм ч арай жоохон харагдаад байгаа юм биш вэ? Кьют царайтай юм байна гэдэг хэлсэн. Тийм одоо жоохон одоо чи бодолтой ингээд ногоон алим ч юм уу эсвэл ингээд айгүй гой болцсон яг тийм алим хоёрч хүн алийг сонгож идэх ногооны боловсрохыг хүлээг юм үү гэхдээ тийм за юм байна. Аа за миний 3 номерыг болохоор за одоо энэ шокнд оруулах хаадаг шокнд үстэй юм яг байтал уучлаарай ягаад гэвэл би амарч хөл юм ярих чинь энэ хүн надад анх харахад амар царайлагсан гэж байна. Би хараад пүү гэж ингэ бодож байсан. Учир нь нэрэл энэ хүн манд нааруу банчин гэгээд юм аа. Аа тэгэл нүгэлтэй л байна. Тийм шүү дээ. Миний бас амьдралдаа харж байгаа хамгийн царайлаг лам. Хамгийн царайлаг лам оо гэгээд тэн. Зин. Чиний хувьд шүү дээ. За миний 3 болохоор цэн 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 хэрүүл болох юм дий. Би хэрүүл авах гэж. Шууд үстэй. Яа ба яг амар чагард юм байна. За ямар сонигч. А би ч маяа 3-т ямар сонсон бол гэв би бодчих. За мэ. Yes, би угаасаа ингэж бодсон. Баяна. Баяна биш э боина. Боина, боина, боина тий. Тин би үгүй боина чам санал болгосон. Миний бас боина. Номер 3 морт орно. Үгүй орно. Амар гоё юм хэлээ. Нэг гэр бүлийн 2 орсон биз дээ. Өө тийм байх тийм байх. Гэхдээ нэр хасгийн жараас нөгөө орж исэн тэр ярьцлагаас эхлээл юу нэг айгуу тал чи өтөрт гэсэн нэвтрүүлгийн дараа хүү ямар хөөрхөн асууд вэ? Ямар гоё ухаантай асууд вэ гэж ойлгий ярьж исэн шүү дээ. За одоо 2 номер уу? Яа. Яа мацрын. Яа нэрийн нэг номерыг үнийг хүмүүс ард зочно. Миний нэг номер яа гэдэг. Сайн нэ. Хөө хин бэ? Монгол хүн юм уу? Тийм, цингүн. Наадах чинь яа. Энэ бол бас баг нийт орчмоор. Тийм. Миний хувьд бол яа гэхээр одоо яг нэг акоман шиг юм өртөстэй байгаа мөлий штэ. Хамгийн гол нь юу гэхээр энэ хүн бүх биеийн хатар булчингуудыг зэрэг ингээ хөвчүүлээд бүр ингээ хит энэ монголчуудын зарим ингээл нөө хит их цээж нь гуруулж байгаа л ингээл огцом ийм юм бидэн штэ ингээл. Эвгүйч юм шиг гой биш ингээл нэг санаа. Тэнгүүд миний хувьд цэнгүүн болохоор ингээд бүх биеийн хаам ингээд хөлний шилэг мэлгтэй ингээд гаймаар бүх юмаа зэрэг ингээд хөвчүүлж байгаа санагдсан. Яг л зогнод дээр ингээд одоо бүлчин шүрмсэн ингээд хар цагаан зург найм ялгарч гарсан. Тэгээд бол Сериал тэнгүүнийг бол амьдралдаа нэг ч үд амьдар нь харж үзээгүй. Тэг харвал хайраа битгий хараа. За одоо энэ чинь хит хэлээ. Хоёр том. За чиний хоёр том. За одоо чамаас эхлэе. Хоёр том бисээ харуулсаа. Гүй гоо. Одоо чиний хоёр том. Тэгэд нэг нэг. Аа, тийм. За хоёрын үсээ. Тэ порон байна ийсэн штэ. За. За миний хоёр битээ уурлаарай. Би юу надаа уурлах юм. Чи уурл муурл тэнэгтдэг шүү. Тандэггүй юм уу? Аа? Тандэггүй юм уу? Тандэг. За хар яриа за. Зүгээр үст тий. Зүгээр штэ. Чи яа нэг нь хараад уурлаад байна уу? Аа. Зөв. Ийг хоёрын танд юм шүү. Хамаа би энэ ихний 1 2-ыг би байн бас ер нь өдөр болгон дандаа инстаграмыг хаардаг. Ер нь угаасаа л өдөр хараа хайр үрд. За, бишнөө. За. Тас.
бодлоо арай бити ингэ. Аа. Юу аа ингэж. Хариугаа бити оруулаа арай. Яагаад? Би чамаа оруулахгүй штэ арай. Юу гэсэн үгэ? Би хань яагаад надад таалагддаг л гээдс тий. Хариу на миний инстаграм хөтлөж чинь юу ч тий имэг тигтэр дэ элегант танц юм чи нэг ч алга. Нэг замраа гэж надад имэгтэй таалагддаг юм. Аа. Яа өөрийгөө одоо орсон дол нэг сонирхож байна. Яа тэгэхээр хоёлаа өөртөө оруулахгүйгээр өөр хүмүүсийг савъя гэж бодсон ч яа намаар болсон юм хэ. Яа тийм. Миний таалагдтгэл юм би чинь. За баярлалаа хайрлаа баярлалаа хайрлаа баярлалаа хайрлаа. Гэтэл би чамаа оруулах болохоо аим хэцүү байна. Нэгтэн чинь биш. Яа над хамаагүй. Тэгээ нэгтгэн энэ над. Энтэй надтай хийж марах. Тэгэхээр би инстаграм руу нэвтрүүлэх хайр бий. Яа хайр чи энэ бичлэгийг юу олгож вэ? Хүн чиглээс гоё мчих юм бичгийг аллергид аяцчих юм. Юу аллерги? Чи энэ араас нь үтэг авч яах вэ? Чи чам зургийг чам хайр өгөхгүй юу? Ингээ гэж яриаггүй штэ арай. Би гандраа амар тэнэг байдалд орчлоо штэ. Яаж юм намаа юм чи яаж таасан? Ингээ захнаас хэлэхгүй яах гэдэг юм бол би нэг дээр юм чамайг давахгүй юу? Аа, цаарын нэг хоёр ч. Тэгвэл чамаг юу тавих штэ? Я хамаагүй би зав царилт орох алдгүй штэ анда. Хин. Ана гэдэг юм. Ана гэдэг энэ залуу. Өмнөд бас сар штэ юм шүү надтай ачлах. Тийм бид. Яагаад энэ хүний би нэг цогсон бэ гэхлээр би солонгосын Тэян гэдэг дуучин амар дуртай ахгүй юу? Тэян та дүстэн мө. Тэг би нөө инстаграм гэмнэ зургийн дэг гүйл хийсэн чинь Тэян та амар ачлах санагдсан. Тийм учраас шууд номер мө. Нэмэр нэрөө шууд үсэрсэн. Гэтэл би болоод мэдчихэв нөө. Одоо миний харчны 3 сарын дараа ч юм уу дахиад нэг өөр залуу крашлаад ирэнгүүтэл наа тээ яаж чинь тэгэл хойшоо хоцроо. Үгүй ээ би тээ нэг ч одоо 2 жил крашлж шээ. Аа. Тийм. Би ч тээ нэг шүйд тахтал сонсдог гэсэн шээ. Тээ надаа тэрэгт явцсан баа. Аа. Нүгөө би хоёр өдрийн ноох танихгүй нэг ч таамалт үзээ болцож үзээгүй. Яа миний харуулсан. Яа миний харуулсан. Яа миний харуулсан. Яа яа. Чиг ингээл таарчлаа уучлаа. Мм жоохон нас нь хиттэй. Чиний хамгийн кул сонголт бол юу хэлэх гэж байна? Йоо. Йоо зэрэг тийм ээ. Яа яа энэ бүхэл бас миний зүгээр л дээ. Зүгээр. Зүгээр. Зүгээр ёо. Жоорын хатаа ярилцаад ойлгийн бичлэг хийх гэсэн. Би яг чин үнэнчээр ерөөсөн ямар ч илүүдтэй бодохгүйгээр чамаа гомдооч хүй зомдооч хүй. Би гомдоогүй гомдог. Тэгэл харин шууд жинкнээсээ ингээд бодож үжиглэхгүй бүгдээрээ хараад царайлгуудгийг ингээд шалгалцсан байхгүй юу? Нүдэр яаж харсан бэ? Инстаграм. Нүдэр хараа л оо. Тийм ээ чи вэ? Аа тийм жаасан. Би миний төвд. Нүдээс тухаж байгаа. Зүгээр арай. За за хайра. Нэг дээр юу гэсэн хоёр хүн оруулж яа. За. Нүгтгэн чи. Аа чи. Өөрсдөө сар бүтэн зэмэрдэг учраас чи. За за за. Окей. Оо миний яаж вэ? Ам фонсооч вэ яаж? Сэтч юу? Яруусо хонсоогоогүй шүү би. Намайг оруулж оруулсан ай. Зөрүүлэл намайг бас оруулсан байхтай энэ гэж бодсон ч байх. Аваас нэш залгаа гэдэг залгаа. Йоо. Төхн өчүүд яг дараа хийчихсэн. Гэтэ хосуудад бол энийг хийгэрийг санд болгомоор байна. Зарим нэг ойлгохгүй асууд хэрүүл олчих вэ те. Хэрүүл олж магадгүй шүү те. Тэг яг энийг хийсэн чинь харин би аюу хэм мэдчих жоо. Инстаграмыг аюу гой хөтэлдэг усуу зөндөө байдгийн маань ихтэй ихтэйгүү. Тэгээд зурган дээр аюу гой гой төрхтэй гардаг сүмэгтэй ч үү тогтуу зөндөө байдгийн байна. Мэдчих жоолаа. Аа. Бүгд дагнаас ирсэн юм шиг та баяртай.